Сайн байцгаана уу? За, өнөөдөр би та бүхэнд Microsoft Office Word 2007 програмыг заах болно. За, хамгийн эхний хичээл маань танилцуулга хэлбэртэй байдаг шүү дээ. За, тийм учраас эхлээд ямар ямар хичээлүүд үзэх талаар товчхон танилцуулъя. За, хамтдаа Word програмаа нээцгээе. За, бид бүхэн Word програмыг өдөр болгон ашигладаг тул та одоо Word програмынхаа shortcut-ыг desktop дээр гаргаж ирж болно. За, тэгснээрээ юу гэж нэвтэр тухайн shortcut-н дээрээ хоёр даралт хийгээд шууд одоо програм нээх боломжтой, тийм ээ. За, тэгэхийн тулд Start руугаа ороод Programs руу, тэгээд эндээсээ Microsoft Office, за Microsoft Office Word 2007 гэж хийнэ, тийм ээ. Програм дээрээ mouse хоёроо дараад Send to гээд, за эндээсээ desktop гэсэн объектыг сонгоно. За, ингэхээр яаж байна? За, ингэхээр яаж байна? Microsoft Office Word 2007 гэсэн програмын shortcut гараад ирлээ, тийм ээ. За, үүнээс хойш яг вэ гэхээр одоо энэхүү shortcut-н дээр хоёр даралт өгөөд тухайн програмыг нээх боломжтой, тийм ээ. За, shortcut гэдэг маань болохоор тухайн програм маань биш. За, тухайн програмыг дуудаж гаргаж ирдэг зүйл байгаа, тийм ээ. За, тэгээ хамтдаа Word програмаа нээцгээе. За, Word 2007 програм маань 2003-ыг бодвол хамаагүй сайжирсан байгаа. За, мэдээж ямар нэгэн зүйл шинэчлэгдэнэ, сайжирна, дараагийн хувилбар нь гарна гэдэг бол мэдээж өмнөх загвараас илүү байдаг шүү дээ, тийм ээ. За, жил ирэх тусам бид бүхний хэрэглэж байгаа програм, ер нь хэрэглэж байгаа бүх зүйлс маань хүнд одоо хэрэглэхэд маш хялбар болж эхэлдэг. За, яг түүний адилаар Word 2007 програм маань өмнөх загваруудыг бодох юм бол ажиллахад маш хялбар болсон байгаа. За, Magic Kit компани хичээлүүд ерөнхийдөө бүх командыг заахаасаа илүү өдөр тутам ашигладаг командуудыг заахыг хүсэж байгаа. За, тийм учраас Word програм дээр ч гэсэндээ бүх командыг заахаас илүү бид бүхэн зайлшгүй шаардлагатай гэх команд болон цэсүүдийг судлах болно. За, тэгээд та бүхэн Word програм дээр мэдэхгүй зүйл байдаг бол тэр бүхнийгээ MagiCAD компани энэхүү хичээлүүдээс суралцах боломжтой. Хэрвээ та Word програмыг маш сайн эзэмшсэн бол за энэхүү хичээлүүд танд хэрэггүй, тийм үү? За, тэгээд хамтдаа дараа дараагийн хичээлээр эргээд уулзцгаая. Түр баяртай.